Хүмсгүй жоохон тал бодсон юм уу? Тийм биш. Чи хэлэхгүй байсан. Хүмсэн би. Эндээс батгүй хутас хаа гэж авсан. Энэ үйл явц энэ материал үүсэх зөв байгальтай, чанартай, нарийн ширхэгтэй онтос. Ийм ааштай. Ээ, ямар ааштай. За бид хоёр одоо нөгөө бицэх надад нэр өгөх чи. Би юусууд нэр өгөөсэй гэж хүсэж байгаа болохоор 10 цас ажиллаад 8-ын юусууд өгнө. Тэгээд би 2 цасан дээр л нэр өчнө. Тэгээд хэрвээ хувь тавил намайг нэр өг гэвэл миний дээр 2 цас гарч ирэх байхаа. Чи тэшэл хотлаа гэд яриач сонсоход намайг нэр өгөөсэй гэж бодох байгаа чи илдэгээс тээ. Би нэр өгмөргүй байхгүй. Тэгвэл тэгтэл үгүй. Окей. Бас ингээд тухайн тавил нэм сонижтэй хүн нэр нь тохирдог мохирдог шиг намайг бас нэр өг мөг гэв. Тэгвэл тэрс хоёр доторс хоёр гэх юм шүү дээ. Тэгээ. Чи яг хотлоо яг өөрөө зөв би үг гэм өгмөргүй юм гэхдээ гээд цагаар болох хэв тэлэг надад нэг төр яаг нэг юм лээ. Хөв тэлэг төрөө яриад. Тийм төрөө яриад шүү дээ. Одоо л хинэн ч нэр өгсөн хамаагүй. Бид ч хамаагүй үгүй гэж хэлж байна. Нэр Instagram дээр амар хөрх олон бишээ нэрний санаа асуусан нэг амар хөрх. Одоо төрүүлсэн нэр үү? Тэлэгтэй ирсэн тий. Тийм. Тэгээд за миний санджаагаар болохоор юу вэ? Номо гэж аяв хэрсэн гөмө юм чи номо гэд тэг ер нь гүлгэн муутагатай төстэй нэр байв л яа гэхдээ номо гэж аним дээр чөтгөр байдаг гэсэн тийм юм байдаг байхгүй юу одоо араас амьрын бид тийм болохоор надад бол сонсогдоход гоё юмсэн гэдэг төвшөө яах юм чөтгөр гэдэг юм аа гэд тэгээд миний яг бодож исэн нэрийг бас нэг хит хиттэй хүмүүс өчсөн байсан тийм хүмүүстэй сог нэлж нэг сог тэгээд өөр чинь Засхан цагаана гэдэг нэрээр явах байсан. Балбан дурчч лөө. Хүн ба краш хийх юм бид тачсан. Гэт нэрний санал хийсэн хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Үдний амир нуух та нуухаа гэх нэр хүчтэй лөө. Адаа чи нэртэй алхаж штэ. Хүн. Нэр. Төвшөө бүр мэдж байгаа юм. Кас нэр өгөө. Нэрийн дэс цаг их болчихгүй юм шиг. Нийл надтай холбоотой юм хийгээд байгаа юм би ч үү? Тий. Шигчлээ шүү. За. Уу. Өглөөс бодоо өөрөөс. Яа энэ нэр та яг чинь ингээд Доталт нь дахиад нэгс. Артикуб бэж үзснэ 2 тэр гарчирч өрөөд. Гүм нэш. Тэ чи самбай тань шэр. Энд 41 мэр төс талах гээд байна. Окей. Наа наа. Би хоёрын нэг хань бичсэн. Энд тэ чиний бичсэн л байна тий. Пис лаке гэж бичсэн. Одоо чи хинтэн шивнэ. Хинтэн шивнэх юм уу штэ? Хүүхдэд л тийм гэсэн. За шинжил. Мохон мохон дээр тэгээ л гэж. За. Одоо л окей боллоо шүү дээ. Энэ үстэй юу? Би гомхоо хөөсөлт өгдөг. Одоо юу сагтаа. Мангаштай тэг. Манай энэний харизма нэг тийм байгаа байл яг локи дээ. Тэр амьд хэрэг бодсоо гэдэг. Тэг. Яг Би яг нэг сон офод юм гэдэг нэг царай мариан мөр яг байдаг те. Бас юу юм гэж нэр локи гээд хоо бид юм билээ. Бүр яг official локигийн хаянасаа илүү. А тийм. Тэгээд нөгөө эс нэг үст те. Энэ цаг бич юм чинь. Дүү. Би тэр хоёр локи хийсэн чи энэ дахиад лок. Your funny. Би юу гэнэстэй. Yum, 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 yum.
жааш юм. Чия шүшүлэн. Хажиж чи яваад тэ би чи үйдлээ шүү дээ. Тийш. А тааш нэг унаа. Энэ ямар вирт том юм бэ? Зэрэг та хоёрын чигээр чи зүгээр явах гэсэн. Явах гэсэн. Миний усны энийг аваад байна. Энэ өөр харагдаад байна. Өмсгөө жоохон тод бодсон юм уу? Тийм биш. Чи хэлэхгүй байсан. Өмсөн үү? Барьчих. Яар тэний юм ий. Өмс зүгээр л нь шүү дээ. Жоохон дээжлүүлээ барь. Зүгээр харагдал та. Ее, ямар тод юм бэ? Тэгэж наач уусгаад бүр ягаа ичих юм шүү. Чи та. Өө буцаад орё. Буцаад зүгээр ээ наа. Үгүй юм уу хай. Гэс нэг нойл очих шүү дээ нэг юм нэг. Яг тэнийг хэлбэртэй ялгарсан юм. Тэгээд. Ямар үйл хиймээ.